Сайн байцгаана уу? Өнөөдөр бүтээмжийнхээ дөрөв дэх хүчин зүйлийг авч үзэх гэж байна. За, өнөөдөр би бас нэлээд сонирхолтой байдлаар хоёр өөр сэтгэл зүйн салбарыг нэгтгэж та бүгдэд танилцуулах гэж байна. Тэгэхээр энд бол хүний төлөвшил, мөн хүний өөрийнх нь дүр гэдэг ойлголт, бүтээмжит болон хүний амжилт амьдралд яаж нөлөөлдөг вэ гэдгийг ярив. Зигмунд Фройдыг хүн болгон сонссон орчин үеийн сэтгэл зүйн ухааныг үүсч одоо хөгжөд Зигмунд Фройд маш чухал үүрэг гүйцэтгэсэн. За, Зигмунд Фройдын үндэслэн сэтгэл зүйн салбар ухааныг психоанализ гэж нэрлэдэг. А энэ психоанализ бол 1950-ад оны хүртэл сэтгэл зүйн ухааны бүлд нь бол ноёрхож байсан. За, үүнээс хойш илүү онлын үндэслэлтэй шинжлэх ухаанаар батлагдсан одоо сэтгэл зүйн салбар ухаанууд бол гарч ирснээр психоанализ бол хоцрогдож эхэлсэн байгаа. А гэсэн хэдий ч гэсэн өнөөдрийн хүртэл психоанализийн зарим үзэл санаанууд бол хүчинтэй хэвээр байгаа гэдгийг хэлхэн зүйтэй. За, энд зурагт харагдж байгаа Эрик Эриксон бол нэр хүндтэй юм сэтгэл зүйч эрдэмтэн хүн байсан. Энэ хүн бол психоанализийн шин үеийн төлөөлөл юм а. Хүний төлөвшлийн үншилтуудыг Эрик Эриксон гаргаж ирсэн. Хүнийг нийтдээ 8 одоо шилжилтийн үншилтийг дамждаг. Энэ үн шат болгондоо сорилтуудыг давж яадаг. Энэ сорилтуудыг давж чадахгүй бол хямралд ордгоо гэж Эрик Эриксон утсан. Тэгэхээр энэ сэтгэл зүйн сорилтууд бол одоо бид нар бас ярьдаг шттэ, дунд насны хямрал гэж ярьдаг. Шилжилтийн үеийн сэтгэл зүйн хямрал гэж бид нар ярьдаг. Тэгэхээр энэ бол бүгд Эрик Эриксоны гаргасан энэ нэр томьёо ахнаа. За, энэ 8 одоо үе шатаа авч үзье. А 5 нас хүртэлхийг бол 3 хувааж авч үзсэн байгаа. Нялх нас, мөлхөө нас, баг нас гэд. За, нялх нас бол дөнгөж төрөөд дөнгөж одоо хилд орж хөлд орох үеийг хэлж байгаа. 0-18 сар хүртэл. За, мөлхөө нас бол 18 сараас 36 сар хүртэл. За, баг нас бол 3-5 насыг хамарч байгаа. За, сурагч нас бол 6 наснаас 13 нас уу, одоо сургуульд орж байгаа нийгмийн өөр харилцаанд орж байгаа энэ үе байж байгаа. За, шилжилтийн нас бол 13-21, залуу нас нь 21-39, дунд нас нь 39-65. За, ингээд ахмад нас бол 65-аас дээш гэж хувааж авч үзсэн. За, ингээд ерөөсө 6 нас хүртэлхийг 3 үе шатнд хувааж авч үзэж байгаа бас та бүгд анхаарч байгаа. Тэгэхээр ер нь орчин үеийн сэтгэл зүйн ухаан ч гэсэн ер нь бол нотолж байгаа. Хүний төлөвшлийн маш чухал хэсэг бол энэ бага насанд 1 2 3 4 насанд явдаг юм байна гэдгийг бол бас судалж гаргаж байгаа. Энийг бол Эрик Эриксон бас тухайн үед гаргасан байна. За, ингээд энэ төлөвшлийн үе шат болгонд ямар сэтгэл зүйн сорилт тулгарч байгааг авч үзье. За, нялх насанд бол итгэл, үл итгэл гэдэг ийм сорилт бол тулгарна. Тэгэхээр дөнгөж гараад ирсэн хүүхдүүд орчлын ертөнцийн халуун дулаан хайраар бэлгсэн ийм газар юм уу, эсвэл хатуу ширүүн хүйтэн газар юм уу гэдгийг бол одоо мэдрэх нас гэсэн. Тэгэхээр хүүхд бол уйлаад өлсөд юм уу, одоо даарад уйлдаг. А ингээд нь эцэгхийн хайр халамж байхгүй. А тэр чигээр нь үйлүүлээд одоо орхиод таяад хайр халамж мэдрүүлэхгүй байвал тэнд бол орчлын ертөнцийн хатуу ширүүн газар юм байна. Амжигтай газар юм байна гэсэн ийм ойлгоц төлөвшөл хүүхдэд төлөвшөж эхлэх нь байна. За, мөлхөө насанд бол одоо хөлд ороод бас тодорхой хэмжээнд хилд ороод ингээд явж байгаа ийм үе байгаа. Энэ үед хүүхэд бол бие даахыг оролдож эхэлнэ. А бие даах уу, хараат байх уу гэдэг ийм сонголт тулгарна. Тэгэхээр одоо алхажч болохгүй, унт чинь тийшээч явж болохгүй, тэгжж болохгүй гэл ерөөсө тасралтгүй загнаад тасралтгүй хөдөлгөөн юм ин хориод байх юм бол энэ үеийн хүүхдүүд юу гэж одоо төлөвшөхөө гэхээр ер нь хараат байдалтай болж эхэлнэ. Өөртөө итгэлгүй болно, бие даа чадахгүй болно гэсэн. За, энийг бас та бүгд эцэгчүүд сайн анхаарч харж байгаа хаа гэж бодож байна. Эмээ өнөрч гэсэн бас харах хэвээр. Бид нар одоо хүүхдээ хөлд орох гэж явж хаад унчих вэ гэл одоо айгаал ерөөсө бараг л хөл гарын хүлэх нь холгүй байдаг. Энэ бол маш буруу бахнэ. За, бага нас 3-5 нас. Энэ үед бол одоо үеийнхээ хүүхдүүдтэй цэцэрлэгт орж тоглох, наадах ийм нас байгаа. Тэгэхээр бусад хүүхдүүдтэй тоглоомоо хуваагаад санаачлаг гаргаад төрүүлж очиод танилцаад одоо тоглох уу, эсвэл бусад хүүхдүүдээс ичиж зугатаах уу гэдэг ийм сорилт бол тулгарна. Тэгэхээр санаачлаг гаргаж одоо сурах энэ ямиг нь бол өгшүүлэх, дэмжих ёстой. Тоглоомоо хуваадаг. За, бусад хүүхдүүдтэй одоо зодтолж муудалцахгүй, харин найз нөхөр болдог. Энийг нь бол эцэг заах ёстой байдаг. Ягаад тэгэхээр энэ бол ирээдүйд
маш чухал улам өрөөлөлдөдгөө. За сурагч нас сургуульд дөнгөж орно. За багш нарын одоо хайртай шаг болох уу? Эсвэл одоо өөртөө ихтгэлгүй ангийнхаа хүүхдүүдэд гологдсон шовдөр ийм хүүхд болох уу гэдэг бол энэ үед бол шийдэгдэнэ. Тэгэхээр эцэг эхчүүд энэ үед бол маш анхаарал одоо сонор сэргийг байж хойноос нь дасгалжуулж ихтгэлтэй болох те анги хамт олон багш нартай хүлэн зөвшөөрөлтөд нь туслах ёстой. За шилжилтийн нас бол одоо 13-аас 21 нас байгаа. Энэ үед бол би хин юм бэ? Би ер нь ямар учиртай юм бэ? Хороод л хэд би яах гэж төрсөн юм бэ гэдэг асуултын хариултыг маш их өдөртэй хайдаг ийм үе байгаа. Энэ үед одоо өөрийнхөө дүр төрхийг олж чадахгүй бол төөрөлддөг. Ийм чухал үе юм. За ингээд 21 наснаас эхлээд бол одоо хайр дурлал уу, ганцаардал уу гэдэг ийм сорилт тулгарна. Энэ үед одоо найз нөхдөрөө хүрээлүүлж одоо өөрийнхөө амьдралын хань болох энэ хүнийг олох юм чухал нас. Ингиж чадахгүй бол хүн бол одоо ганцаардаж бусад хүмүүсээс зугатаасан ийм байдалтай болдог байна. За ингээд 30-аад нас өнгөрөөд ажил төрөлтэй боллоо, гэр бүлтэй боллоо, хүүхэдтэй боллоо, ажилдаа нэлээд гарчлаа. Ингээд дунд насанд орно. Дунд насанд бол хүн бүтэмж буюу залуу үедээ одоо өгч, нийгэмдээ одоо өгч, ажиллаж байгаа компани байгууллагата өөрийнхөө үн цэнийг оруулж, өөрийнхөө авяас чадварыг гайхуулсан ийм үе байх хэвээр. А ингэж чадахгүй бол зогсонг байдалд орно. Зогсонг байдалд орсон хүн бол одоо амьдрал гутарна. За, депресс, стресст орно. Хамт олонтойгоо таарамжгүй болно. Гэр бүлийн одоо уур уцаартай, гэр бүл салбарт руу одоо хөтлөх ийм маш одоо олон сөрөг үзүүлэлтүүд гарах нэ. За, 65 нас хүрээд одоо хөдөлмөрийн нас дуусна. Гавьяаныхаа тэтгэврт гарна. Энд бол одоо бас дахиад хоёр өөр сонголт байгаа. Энэ бол нэг бол төгсрөн, хувь хүнийхээ хувьд одоо төгсөрч төгсөн болно. Эсвэл цохирлтын байдал жилжин. За тэгэхээр ямар хүн цохирддаг вэ гэхээр одоо энэ өмнөх бүх төлөвшлийн үе шатуудтаа бүтлгүүцсэн сорилтуудаа давж чадахгүй дандаа энэ одоо сөрөг сэтгэл зүйн хандлага руу шилжиж орсон хүн бол өөрөө амьдралыг дүгнж үзнэ. Дүгнж үзээд одоо нэгэнт хөгшин болсон цаг хугацааг буцаах боломжгүй дахиад оролдоод үзээхэд одоо хөдөлмөрийн бүтэмж байхгүй болсон байх учраас бол яах нь амьдралдаа гутарч цохирсоор одоо амьдралаа дуусгадаг байх нэ. За төгсрөх энэ хөвлөлт бол яах вэ гэхээр одоо бүх төлөвшлөө бол амжилттай давсан нийгэмдээ нэр хүндтэй хамт олондоо нэр хүндтэй гэр бүлдээ нэр хүндтэй өөрийн гэсэн хийсэн бүтээсэн юмтай ийм хүн бол одоо тэрийгэ харж бахархаж үр ачнараараа хүрээлүүлж найз нөхдөгөө одоо гавьяаныхаа одоо амралтыг эдэлж төгсөрч одоо хүүхнийхээ үеийн төгсөн болдог байх нэ. За тэгэхээр энэ шатуудын хаана нь яаж явна вэ? Энэ шатууд руу яаж явах вэ гэдгийг бол одоо харах ёстой. Тэгээд зөвхөн бага нас хэлтгүү эцэгчүүд ч гэсэн та бүгд өөрсөн дээрээ анализ хийж дүгнэлт хийж үзнэ үсттэй. За дараагийн сэтгэл зүйн одоо орчин үеийн яг өнөөдрийн 2019 оны сэтгэл зүйн ухааныг ноёлж байгаа энэ урсгал бол танин мэдхүн сэтгэл зүй байгаа. Танин мэдхүн сэтгэл зүйд бол бас энэ Эрик Эриксонтой бас төстэйгээр өөрийн талаарх төсөөлөл буюу өөрийн дүр бол хүний энэ бүтээмж хүний амжилтанд бол маш чухал нөлөө үзүүлдэг юм байна гэдгийг бас судалж маш олон судалгаагаар бол гаргасан байна. За тэгэхээр хүн өөрийгөө юу гэж дотоод төсөөлдөг юм бэ? Ямар хүн гэж төсөөлдөг юм? Сайн хүн гэж боддог юм уу? Муу хүн гэж боддог юм уу? За энэ бол маш ерөнхий. Дотор нь задлаад залхуун хүн гэж боддог юм уу? Хөдөлмөрч хүн гэж боддог юм уу? Нөхөрсөг хүн гэж боддог юм уу, тэ? Амбицтай хүн гэж боддог юм уу? Эсвэл одоо өөрийгөө ичимхий бүрэг номоо гэж үздэг юм уу? Энэ бол тухайн хүний нийгэмтэй харьцах харилцаанд бол шууд нөлөөлд. Хүн өөрийгөө юу гэж төсөөлнө? Тим авир, тим үйлдэл гаргадаг байна. Тэгэхээр төсөөллөс таны авир үйлдэл чинь хамаарх нь байна. Тэгэхээр энэ төсөөллийг зөв болгох, анханасаа хүүхдүүдийг зөв төсөөлөл, зөв дүрлүү шилжүүлнэ гэдэг бол маш чухал гэдгийг энэ таны мэдхүн сэтгэл зүй бол нотолж харуулж байна. А энийг эргүүлээд Эрик Эриксны төлөвшлийн үе шатуудтай болгоод харахад бол яг бас сайхан таарч байна гэж би бас бодож байна. За тэгэхээр хүн бол одоо амьдралд маш олон сорилтуудад тулгарна. За маш олон одоо шийдвэрүүд гаргах хэрэгтэй болно. Маш олон нөхцөл байдал те буруу тал руу, буруу зүйл рүү гулсах юм эрсдлүүд рүү бас одоо орох юм боломжтой. Ингээд
хүн яг өөрийгөө юу гэж төсөөлдөг юм, ямар дүрээр одоо өөрийгөө хардсан юм бэ гэдгээрээ тэр чиглэл рүүгээ сонголтуудаа хийж байдаг. Тэгээ би энд бас нэг гонигтай ч юм уу сонин жишээ ярил та. Энэ бол их олон жил 10 хэдэн жил юм болсон юм. Манай нэг одоо хамаатны дүү уулзаад ярьжсэн. Тэгээд 10 дугаар ингээд төгсчихсэн тухайд тэгээд сургуульд одоо их сургуульд орно гэв. Тэгээ нэг ангийнхаа хүүхдэнд очижээ. Ангийнх нь хүүхд нь хуульч нар юм байна, эцэг эхчүүд нь. Тэгээд очиад байсан чинь аав ээж нь өө хүүхдээ одоо авилга их сайн авдаг хуульч хүн болгоно. Хуульч нь авилга сайн авдаг юм аа гэж ярьж байна. Ганааха эн ч одоо юу вэ гэд бас миний би бас нэг ахны болох төр дүүнертэй таарсан үедээ л бас амьхандаа л бас одоо лекц уншдаг. Тэгэхээр бас нэг тодорхой хэмжээний баримжаа чиг баримжаа байсан юм уу? Тэн дээрээ үнслэн мань хүн гайхацсан эргэлцсэн ганааха одоо ингээд би ангийнхаа хүүхдийн төтсөн чи ингээд ярьж штэ. Энэ үү юу гэсэн үг юм бэ гэд ингэж одоо асууж исэн. Тэгээ энэ бол туйлын харамсалтай. Ер нь бол одоо өнөөдрийн Монголын нийгэм бол зэрлэг нийгэм болсон. За одоо эцэг эхчүүд бол одоо 1960-ад он 1970-ад оны эцэг эхчүүдийг харж байхад бол ийм төсөөлөл бас их байх шиг байна л да. Энэ бол нэг зэрлэг нийгэм юм чинь. Хүүхдүүдээ бол одоо жоохон зэрлэг, залтай, одоо юмний арга сэвийг олдог, сүүхэтэй ийм хүн одоо болох нь зөвөө гэж. Тэгэхээр яг одоо тухайн үе тухайн эцэг эхийн логикоор харахад их л зөв юм сонсогдож байгаа юм л да. Гэхдээ урт хугацаанд харахгүй байна. Эцсийн дүндээ аз жаргалтай амьдрах гээд байгаа шүү дээ. Залтай муу хүн аз жаргалтай эцэж амьдрэхгүй байхгүй юу? Мундаг хүн гэдэг чинь бүтэмж өндөртэй хүн. Бүтэмж өндөртэй хүн заавал залтай байх албагүй. Шудраг байж бүтэмж өндөртэй. Ямар хүнийг хүмүүс хүлэн зөвшөөрдөг юм? Залтай хүмүүсээс хүмүүс болгоомжлдог шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр шудраг зөв сайн хүнийг хүмүүс тойрон хүрээлдэг, тийм хүнтэй цуг байхыг хүсдэг шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо яг хөтэ манай сэтгэл зүйн боловсрал одоо үнэхээр манай эцэг эхчүүдэд дутагдсан. Тэгээд өөрсдийнхөө амьдралыг хараад одоо нэг авилгал аваад одоо яадгийн те жоохон залтай, сэргэлэн одоо тэгэл улсын хөрөнгөнөөс идсэн, хүмүүсийг жоохон залдсан. Тэгээд хөрөнгөний булаасан, газрын булаасан, тэгээ асуудал үүсгэж шүүх хууль дээр аваачаад найз нөхдөрөө аргалуулдаг. Ингээд болоод болоод ахаар ингээд болдгийм байх, ингээх хэстэн юм байна те. Хүмүүсийг дээрлэх гэж амьдрах хэстэн юм байна гэж ойлгосноро хүүхдүүдтэй ийм дүр төсөөллийг суулгаж байгаа ийм тохиолдол бол маш их ээ. За энэ бол Монгол үндэстний дархлааг сулруулна. Монгол улсыг хойшин татна. Монгол хүнийг муухай болгоно. Энэ бол эцэгхийн хуваар бол байж болохгүй ийм буруу зүйл шүү. Залтай хүн залинда ороогдоод залт үнэг тэгээд шарагдаал өгдөг штеп бүхэлгэр төр. Энэ бол амьдралд үнээ. За энийг би бас одоо хувийнхаа жишээнээс ярих гэж бодож байна. Монголд бол энэ дэндүү их болсон. Тэгээд энийг та нар эцэгчүүд маш сайн анхаарах хэрэгтэй шүү. За тэгэхээр төлөвшөл ба дүр төр одоо зөвлөгөө өгье. Яаж одоо энэ дээр одоо эцэгчүүд ажиллах хэрэгтэй вэ? За нэгдүгээр хүүхдүүдээ насаар нь харж хагаад төлөвшлийн үе шатууд чинь зөв явж гэнэ үү гэдгийг хар. Энэ видеог дахин дахин ухрааж үзээд харж болно. Төлөвшлийн үе шатууд зөв явж гэнэ үү? За тэгээд төлөвшлийнхөө үе шатууд төр та яах нь дасгалжуулна, хажууд нь байна, залуурд наа хүүхдээ залуурд нь. За хоёрдугаар таны хүүхэд өөрийгөө юу гэж төсөөлж байна, дүр нь яаж бууж байна гэдгийг шалгаж явах хэрэгтэй. Зүгээр одоо тоглож явахдаа аав ээж хүүхдийн хоорондын яриа ярьж явахдаа ахトゥутгийн хоорондоо ярьж байгааг нь сонсоод тэр дүрийг нь харна. Эцэг ихтэй тусалдаг хүүхэд шүү гэдэг дүр бууж байна уу, эсвэл сахилгагүй хүүхэд гэдэг дүр бууж байна уу? Нэгдүгээр. Хоёрдугаар багш нар маш аюултай. Багш нар ерөөсөө 6 настай хүүхдийг аваад дүр суулгаж эхэлдэг. Оо, чи муу сурагч, 3 дугаар салааны хамгийн хойно очиод суу. Чи бол сахилгагүй, өмөлдөг муу хүүхэд. Гэтэл нөгөө хүүхэд чинь яг үнэндээ одоо тэр тухайн багшийн хичээл заах арга барил тэр хүүхдэд таараагүй. Хүүхэд болгон сэтгэл зүйн хувьд өөр төлөв байдалтай. Тэгэхээр орчин үеийн сэтгэл зүйн суурилсан боловсролын систем бол хүүхэд болгон тохируулсан сэтгэл зүйн аргачлалыг одоо ашиглаа гэж байгаа. Гэтэл багш хүн зөвхөн өөрийнхөө дуртай тэр хамгийн хурдан сэтгэдэг, хамгийн одоо тархины чадвар сайтай хүүхдүүдэд зориулсан ийм боловсролын систем байж болохгүй. Математикийн олимпиадуудад зориулсан, олимпиадын аваргуудад зориулсан боловсролын систем байж болохгүй. 10 мянган хүүхдүүд ч математикийн ганцхан аварга байдгийн шттэ. Би өнөөдөр Монголын
Тэр математикийн олимпиадын авраг надад үнэндээ хамаагүй. Тэр хүүхд төр Америкт очиод амьдрна уу яануу? Тэр чадна. Надад Монголын 9999 үр садал чухал байна. Тэгэхээр тэр хүүхдүүдийг бүгдээ тэнэг мангар сахилахгүй өөмүүлдэг муу сурагч гэж ингэж төлөвшүүлж ийм дүрийг энэ боловсролын систем чинь суулгаад байна. Энийг би өөрөө дамжиж гарсан учраас маш сайн мэдэж байна. Энийг дамжиж гарсан маш олон залуучуудыг би ажилд авч ажилуулдаг учраас маш сайн мэдэж байна. Тийм учраас эцэг эхчүүдээ би энэ видеог аргаа бараад хийж. Тийм учраас та нарын үүрэг хариуцлага онцгой чухал шүү. Сэтгэл зүй ямар ч боловсролгүй багш нар хичээл зааж хүүхдэд чинь төлөвшөл дүрийг олгож байгаа шүү. Тэгэхээр та тэрийг сөрөгстөө сахилахгүй хүүхд гэдэг юу? Гэтэр чи яа гэх хөдөлгөөнтэй л хүүхд шүү. Хөдөлгөөнтэй хүүхд чинь магадгүй спортын олимпиадын олимпийн дэлхийн авраг болох гэж байгаа хүүхд чинь билүү? Эсвэл тархины тийм онцгой одоо чадвартай ч хүүхд байж болно шүү дээ. Ер нь бол хүний үгэнд ордог хүүхд гэдэг бол муу хүүхд биш ээ. Эн чинь бие даасан хүүхд шүү. Юурээс одоо өөрөө орчлон ертөнцид өөрийнхөө байр суурийг эзлэх гэж тэмцэж байгаа л амтан биш. Яагаад танихгүй өөр одоо том хүний үгэнд ороод айгаа загинсан болгонд нь одоо дэлтчиж явах юм. Үгүй ээ. Тэгэхээр бид нар сэтгэл зүйн ухааныг маш буруу ойлгож маш олон жил явж ирсэн. Тэгэхээр энэ дээр одоо таны хүүхдэд хинч тийм буруу дүр төлөвшөл оноох ёсгүй шүү. Энийг сайн шалгаарай. Тэр сургууль дээр нь очиод багш нь хүүхдүүдтэйгээ яаж ярьцж байгааг бол үзэх ёстой. Мэдээж энэгээр би маш олон сайн багш нар байдгийг үгүйсэхгүй. Би өөрөө багшийн гэр бүлд одоо төрж өссөн 3-4 удмаараа багш хүний одоо хүүхд хүний мэдээж багш хүний ажил ямар хэцүү гэдгийг мэднэ. За тэгэд түрүүн би ярьчлаа. Түрүүлээд шудраг хүн болгосон тийм дүр хүүхдээ суулгах гэдэг юм уу? Эсвэл энэ нэг аимшигын нийгэм араатналаг одоо нийгэм рүү Монгол улс орчлоо л доо. Тэгэд хамгийн том лидерүүд нь хамгийн сайхан үлгэр дуурайл үзүүлдэг. Телевиз асаа хамгийн бузар муухай эмийг яах нь хамгийн өндөр албан тушаалтай одоо ард түмний итгэж сонгосон хамгийн мундаг хүмүүс нь үзүүлж өөр юм биеэр одоо үлгэр дуурайл үзүүлж байдаг. Залжин байхад буруудахгүй гэдэг дүрийг бол энэ нийгэм бүхэлдээ суулгаж байна. Энэ сошиал медиа, энэ одоо хэвлэл мэдээллийн хэрэгслэр бол ийм л дүрийг л суулгаж байна. Гэтэл социализм үед яадаг вэ? Нийгмийн сайн сайхныг нийгмийн зөв хүмүүсийг гаргаж алдаршуулж бичдэг байсан. Өнөөдөр сайн сайхан зөв хүнийг хэвлэл мэдээлэл бичгээ байсан. Яагаад? Яагаад тэр хэвлэл мэдээлэл зөвхөн мөнгө төлсөн хүний ямиг л гаргадаг болсон? Тэгэхээр хэн мөнгө төлж хэвлэл мэдээлэлээр өөрийгөө магтуулах уу? Залжин сүүхэтэй хүн л магтуулна ш. Зөв шударга хүн өөрийнхөө одоо PR-ыг хийх гээд мөнгө төлөөд мөнгө бариад хэвлэл мэдээлэл рүү явах уу? Явахгүй ш. Тэгэхээр өнөөдөр хэвлэл мэдээлэл хүртэл одоо ингэдэг нийгмийн сэтгэл зүй гутааж байгаа, унгааж байгаа. Хевлийн эрх чөлөө гэдэг одоо буруу зүрх ойлгосон юм дээр. Хевлийн эрх чөлөө гэж юм байна. Гэхдээ эн чинь хоёрдугаар асуудал. Нэгдүгээрт хевлийн үүрэг хариуцлага гэдэг юм ярьдаг. Ардчилсан нийгэмд нэгдүгээрт үүрэг ярьдаг, хоёрдугаарт эрх ярьдаг юм аа. Тэгээд одоо харамсалтай 90 оноос хойш бид нар ардчлалыг буруу ойлгосон. Үүрэг гэж юм байхгүй, эрхэл гэж юм байдаг гэж ойлгосноос одоо ингээд 30 дахь жилдээ ингээд зовоод явж байна. Аа би ингээд одоо сэтгэл зүйн мэрэгжлийн биш огт хүн ингээд сайн дураараа сэтгэл зүй судлаа та бүгдээ ямар сайндаа ингээд видео хийгээ сууж аргаал барсан. Гэхдээ та бид нар хамтраад тэмцэн улс орноо өөрчлөнө л гэдэг итгэл дүүрэн байгаа. За ингээд амжилт хүсье. Та бүгд одоо өөрсдийнхөө хүүхдийн төлөвшөл дүр ямар хөө байгаа, энэ дээр яаж ажилласан туршлагуудаасаа бас бие биендээ хуваалцаарай, комент бичээрэй, шеэрлэрэй, баяртай.